Хүрэл медаль Оросын Холбооны улсын 3 удаагийн аварга Ирина Ологонова. Хөх Булангаас Монгол улсын тамирчин, мөхийн чөлөөт барилдааны насан туршидтын дэлхийн аваргын тэмцээний аварга, 2015 оны насан туршидтын дэлхийн аварга шалгаруулах тэмцээний мөнгөн медаль, армийн дэлхийн аварга Монгол улсын гавьяат тамирчин Сүхэгийн Цэрэнчимэд. Цаанаа яа. А дэвжээ 61 кг-ийн жин Улаан Булангаас гарч барилдсан Монгол улсын тамирчин Ганцхийн Отгонбаатар өрсөлдөгчөө яллаа. On the mat A winner is Otgonbaatar Gansukh from Mongolia. And we are starting the next bout on the mat A. For women's weight category 57 kilos, second round bout between Gantuya Enkhbat, Mongolia and Olga Khoroshavtseva from Russia. А дэвжээ эмэгтэйчүүдийн 57 кг-ийн жингийн 2 дугаар тойргийн барилдаан Улаан Булангаас Монгол улсын тамирчин Хотын Гантуяа, Хөх Булангаас Оросын холбооны улсын тамирчин Ольга Хорошавцева. Когда вышел, Я тогда бегал. Я до этого бегал. 4. Я думаю, Энэ проблема. Юу вэ? А дэвжээ эмэгтэйчүүдийн 57 кг-ийн жингийн 2 дугаар тойргийн барилдаан Хөх Булангаас гарч барилдсан Оросын холбооны улсын тамирчин Ольга Хорошавцева өрсөлдөгчөө яллаа. On the mat A winner is Olga Khoroshavtseva from Russia. А дэвжээ эмэгтэйчүүдийн 76 кг-ийн жингийн 2 дугаар тойрог Улаан Булангаас Монгол улсын тамирчин Ганбатын Ариунжаргал, Хөх Булангаас Оросын холбооны улсын тамирчин Анжела Катаева. For the next bout on the mat A, I requested Ariunjargal Ganbat from Mongolia, Anzhela Kataeva from Russia. А дэвжээ энэ хоёр охин барилдааны дараа эмэгтэйчүүдийн 53 кг-ийн жингийн 2 дугаар тойргийн барилдаан А дэвжээ энэ хоёр охин барилдааны дараа 53 кг-ийн жинд Улаан Булангаас Монгол улсын тамирчин Эрдэнэчимэгийн Сумъяа, Хөх Булангаас Монгол улсын тамирчин Оргилсайханы Ванчигмаа. А дэвжээ энэ хоёр охин барилдааны дараа. Первый раз проиграл, сейчас второй раз уже проиграл, да? Первый раз проиграл. Кто? Есть? Б дэвжээ Что, двое, что ли? энэ хоёр охин барилдааны дараа эмэгтэйчүүдийн 76 кг-ийн жингийн Второй раз же хочешь проиграть? 3 дугаар тойрог Улаан Булангаас Монгол улсын тамирчин Дэлгэжямдсын Наранчимэг, Хөх Булангаас Оросын холбооны улсын тамирчин Кристина Дудаева. Это Куренов. С дэвжээ энэ хоёр охин барилдааны дараа Улаан Булангаас 62 кг-ийн жингийн 2 дугаар тойргийн барилдаан Монгол улсын тамирчин мөхийн чөлөөт барилдааны насан туршидтын дэлхийн аварга Монгол улсын гавьяат тамирчин Пүрэвдоржийн Орхон, Хөх Булангаас Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяат тамирчин Соронзонболдын Батцэцэг. Минуту осталось, она проигрывает. С дэвжээ. Хөх болонгоос гарч өрсөлдөсөн Оросын холбооны улсын тамирчин Екатерина Полищук өрсөлдөгчөө яллаа. On the mat C, winner is Ekaterina Polishchuk, Russian Federation. С дэвжээ. Эмэгтэйчүүдийн 62 кг-ын жингийн 2 дугаар тойргийн барилдаан. Улаан булангаас Монгол улсын тамирчин Парис 2017 бүхий жүдо барилдааны нас барагдагчдын дэлхийн аваргын тэмцээний аварга, Монголиа Open тэмцээний аварга, Армени дэлхийн аварга, Монгол улсын гавьяат тамирчин Пүрэвдоржийн Орхон. Хөх булангаас Рио 2000 Лондон 2012 зуны Олимпийн наадмын хүрэл медаль. Бүхий чөлөөт барилдааны нас барагдагчдын дэлхийн аваргын тэмцээний хошин аварга, чөлөөт бүхий нас барагдагчдын дэлхийн аваргын тэмцээний мөнгөн медаль. Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавьяат тамирчин Соронзонболдын Батцэцэг.